Улсын хурлын дарга эрхэм гүшүүд Монгол Улсын хурлаас 2021 оны 12 сарын 24-ний өдөр батлсан Монгол Улсын хурлын хяналтлалтын тухай хууль, Монгол Улсын үндсэн хуулийн цэцгийн тухай хууль, Монгол Улсын хурлын чуулганы нэгэн тухай хууль, арилгын эсрэг хуулийн зарим заалт Монгол Улсын үндсэн хуулийн холбогдох заалтыг зөрчсөнх маргааныг хянан шийдвэрлсэн тухай Монгол Улсын үндсэн хуулийн цэцгийн 2023 оны 5-р дүгнэлтийг 2023 оны 9-р сарын 27-ны өдөр Монгол Улсын хурлд ирүүлсэн. Монгол Улсын хурлын чуулганы хурлын нэгэн тухай хуулийн 82-р зүйл заасан журмын дагуу Хуульчин байнгын ороо 2023 оны 10-р сарын 3-ны өдрийн хуралдаанаараа үндсэн хуулийн цэцгийн дүгнэлтийг хилцлээ. Байнгын орооны хуралдаанаар Монгол Улсын үндсэн хуулийн цэцгийн дүгнэлтийг хилцэх үед Улсын хурлын гишүүн Ганбат Улсын хурлаас тамилгдсан итгэмжлэн төлөөлөгчийг үндсэн хуулийн цэцгийн дунд судлалын хуралдаанд оролцох боломжоор хангасан хэсэг. Цэцгийн дүгнэлтийн хуульчин үр дагаврын талаар Улсын хурлын гишүүн Мөнх Оргил төрийн байгууллагын хоорондын тэнцвэртэй байдлыг харгалзан зарим зүйл заалтыг хүлэн шүрх зүйтэй хэсэг талаар асуулт асууж хариулт авсан болно. Улсын хурлын гишүүн Ачаа үндсэн хуулийн цэцгийн дүгнэлтийг хүлээн авч Улсын хурлаас тамилагддаг шүүхийн ерхий зөвлөл болон шүүхийн сахлын орооны шүүгч бас гишүүний сонсголтой холбоотой асуудлыг нэгтлэх талаар Улсын хурлын гишүүн Мөнх Оргил үндсэн хуулийн цэцгийн 5-р дүгнэлтийг нухацтай хэлэлцэж чуулганы нэгдсэн хурлаанд үндэслэл бүхий саналыг оруулах талаар Улсын хурлын гишүүн Мөнх Цэцэг Улсын хурлаас нэр дэвшигчийн сонсгол явуулснаар олон нийт нэр дэвшигчийн талаар мэдэх эрхийг хангах чиглэж байгаа тул үндсэн хуулийн цэцгийн дүгнэлтийг хүлээн авах боломжгүй талаар санал илэрхийлсэн болно. Түүнчлэн Улсын хурлын гишүүн Сүхбаатар хууль тусагдсан танилцах зөвшөөрөх процесс нь хин нэгэн давуу эрх олгоогүй тул үндсэн хууль зөрчсөн гэж үзэх үндэслэлгүй талаар Улсын хурлын гишүүн Арднасэд үндсэн хуулийн цэцгийн дүгнэлтийг хүлээн авч Улсын хурлаас тамилагддаг албан тушаалтнуудыг томилохдоо сонсгол их бүрэн эрхээр хിവэр хадгалж бусад институтад санал болгосон нэр дэвшигчийн сонсголын зохион байгуулах асуудлыг цаашид анхаарах талаар Улсын хурлын гишүүн Ганбат үндсэн хуулийн цэцгийн дүгнэлт иргэний ирүүлсэн мэдээллийн хүрээнд салж үндсэн хуулийн цэц өөрийн эрх мэдэг өргөжүүлсэн дүгнэлт гаргасан хэсэг талаар Улсын хурлын гишүүн энх хоёр эрх бүхий этгээдээс хууль заасны дагуу санал болгосон нэр дэвшигчтэй холбогдуулан Улсын хурлаас нийт 40 гаруй нэр дэвшигчийн сонсгол явуулдаг ба хууль заасан бусад шаардлага хангасан хэсгийг нээлттэй хэлцэж олон нийт нэр дэвшигчийн талаар мэдээлэлтэй босоор ард түмэн төрийн үйл эрх шууд оролцож буй хэлбэр тул дээрх үндсэн хуулийн цэцгийн дүгнэлтийг хүлээх боломжгүй талаар санал илэрхийлсэн болно. Байнгын орны хурлаанд оролцсон гишүүдийн дийлэх олох Монгол Улсын их Улсын хурлын хяна шалгалтын тухай хуулийн 29-р зүйлийн 29-ийн 1-р залт үндсэн хуулийн цэцгийн гишүүн Монгол Улсын үндсэн хуулийн цэцгийн тухай хуулийн 3-р зүйлийн 1-р хэсэгт нэр дэвшигчийн сонсгол хийж Монгол Улсын хурлын чуулганы хурлын нэгэн тухай хуулийн 102-р зүйлийн 102-ийн 1-р хэсэгт энэ хууль заасан журмын дагуу нэр дэвшигчийн сонсгол зохион байгуулна. Нэр дэвшигчийн сонсголын тайлан гарснаас хойш тухайн тайлан санал дүгнэлтэд сонсголын тайлангийн агуулгыг өөрчлөлгүйгээр тусгана гэж тус тус заасан Монгол Улсын үндсэн хуулийн 64-р зүйлийн 2-р хэсгийн үндсэн хуулийн цэц түүний гишүүн үүрээ гүйцэтгэхдээ гагцхан үндсэн хууль захирдаг бөгөөд аливаа байгууллага алан тушаалтан бусад хүнээс хараат бас байна. 3-р хэсгийн үндсэн хуулийн цэцгийн гишүүний хараат бас байдал үндсэн хууль бусад хуулиар тогтоосон баталгаагаар хангагдана. 65-р зүйлийн 1-р хэсгийн 65-р зүйлийн 1-р хэсгийн үндсэн хуулийн цэц 9 гишүүнээс бүрдэнэ. Тэдгээрийн 3-ыг Улсын хурал, 3-ыг ерөнхийлөгч, 3-ыг Улсын дээд шүүхийн санал болгосноор Улсын хурал 6 жилийн хугацаанд томилног заасныг тус тус зөрчсөн байна гэсэн Монгол Улсын үндсэн хуулийн цэцгийн 2023 оны 5-р дүгнэлтийг хүлээн зөрөх боломжгүй гэж үзсэн болно. Монгол Улсын хурлын хяна шалгалтын тухай хуулийн 29-р зүйлийн 29-12 дахь заалтад эсвэл Улсын хурал танилцах зөвшөөрөх томилгоор хууль заасан албан тушаалтны үед танилцах зөвшөөрөх томилгооны сонсгол явуулахар Улсын хурлын 9-р дашгүй гишүүн хүсэлт гаргасан бол гэж заасны танилцах зөвшөөрөх гэсэн нь Монгол Улсын үндсэн хуулийн 49-р зүйлийн 1-р хэсгийн шүүгч хараат бус байж гагцхан хууль цаарагдана. 51-р зүйлийн 2-р хэсгийн шүүхийн ерхий зөвлөс Улсын дээд шүүхийн шүүгчдийг Улсын хурал танилцуулснаар ерөнхийлөг томилно. 56-р зүйлийн 2-р хэсгийн Улсын ерөнхий прокурор түүний орлогч нарыг Улсын хуралдаа зөвшөөрсөн ерөнхийлөг 6 жилийн хугацаанд томилно гэсэн заасныг тус тус зөрчсөн байна гэсэн Монгол Улсын үндсэн хуулийн цэцгийн 2023 оны 5-р дүгнэлтийг хүлээн зөрөх боломжгүй гэж үзсэн болно. Улсын хурлын эрхэм гишүүд Монгол Улсын үндсэн хуулийн цэцгийн 2023 оны 5-р дүгнэлтийг хэлсэн талаарх хууль зүйн байнгын орны санал дүгнэлтийг хэлсэн шийдвэрж өгөхөд та бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.